Guys. Йоо, юу вэ? Юу вэ? За, бүгдийг нь алчих ямар тааш. За, ямар тааш алчлаа. За, саяных бол бичлэгтэй ямар ч холбоогүй л да. Гэхдээ л алчлаа. За, одоо энэ юу байгаа? Minecraft тийм нууц hack ууд байгаа. Тэднээсийг манай дүү нар, манай хоёр дүү хийсэн. Манай хоёр дүү хийсэн. За, одоо хоёр дүүгийнхаа хоолой хальт гаргая. Сайн уу гэрээ? Сайн уу? За, энэ бол манай бага дүү. Одоо дунд дүүгийн одоо хоолойг харуулъя. Сайн уу? Ийм хоёр дүү минь надаа бичлэг хийж байгаа. Бичлэгэнд оролцъё гээд тэгээд одоо энэ Minecraft-ийн нууц hack ууд байгаа. Би тэднийг одоо та нарт оноо өгнө. Манай дүү нар сая хийсэн. Би ганц хоёрыг нь харсан. Тэгэхдээ би ихэнх нууц hack уудыг мэдж байгаа. Нууц hack уудыг манай дүү нар өөрсдөө зохиох дандаа харсан болохоор за энэ болохоор мөнгө байна. За, энэ үнд 5 оноо өгчье. Яагаад гэвэл энэ дээр буйны ажил гэж бичсэн байна. Муухай, ёстой муухай харагдаж байна. За, энэ өө. За, энэ болохоор юу вэ? Наадах нь Diamond. Diamond дээр юм наахаар яг ингэж харагддаг. Яг энэтэй адилхан. Гэхдээ энэ цэнхэр хувилбараар харагддаг. Тийм болохоор энэ хүнд бас гайгүй шүү дээ. 6.7 өгчээ. 6.7. За, энэ болохоор юу? Яг ингээд дээрээс нь харах юм бол энэ hack гэхээс илүү бараг алдаа л болж таарж байгаа юм л да. Яг ингээд харах юм бол яг адилхан харагддаг энэ хоёр. Дээрээс харах юм бол яг адилхан харагддаг. Тийм болохоор энэ Minecraft-ийн алдаа болохоор энэ нь бас гайгүй. Хүн энийг яаж мэдсэн байх нь тэрийг нь сонирхолтой болохоор бас гайгүй. Яг 7 оноо юу вэ? 7 өглөгчдөө. За, энэ болохоор аймар гоё. Ингээд цаад талын юмнаас нь харагддаг бас. Одоо энэ бол хүн бас харагддаггүй энэ хардаа. Бас нууц hack л та. Hack hack. Тийм болохоор энэ бүр надад бүр аймар их таалагдж байгаа. 9 оноо шууд өгснөө. 9 шүү, 9 шүү. Я, за. Тэс буцаач, буцаач. Хоёр энийг янзлаад өгөөч. Би санаад өгөө. Зарчил. Окей. Цэлмээ. За. За, энэ болохоор яг нохойны хоол өгдөг сав шиг харагдаж байна. Энэ үүнд бас гайгүй, бас дажгүй шүү дээ, тийм. 7.8. Энэ яаж хийсэн бэ гэвэл энэ доор нь зүгээр юм сав байгаа. Тэгээ энэ дээр нь зүгээр цагаан юм ингээд тавьчихдаг. За, хоёроо хоёроо. За. Одоо нэг сонирхолтой юм байгаа. Энэ бол нохойны булш. Нохой үхсэн байна энэ дотор. Энд чи ямар тач яатсан байна? Хоол бай сүнстэй хийсэн байна. Чи паахан нохойны дуу дуугарч байна. Энийг яаж хийсэн бэ гэвэл аргыг нь зааж өгөх юм бол энэ доор нь зүгээр л ингээл паахан нохойнууд байгаа. Нохой. Ингээл хийчихдэг. Ингээл болоо. За, одоо дарж явах энэ нь оноо өгөөгүй шүү дээ. За, энэ нь оноо өгнө. Энэ нь шууд бас муу жоохон тиймхэн hack л та. Гэхдээ энэ бол бас тиймхэн. За, одоо энэ ой ой. За, энэ бол яг эмо зүүн шиг харагдаж байгаа. Уйлаад. Би л дотроо тэгж боддیں۔ Холдроо тэр энэ ардаа яг байгаас тий. Оо, холдолтой. Тэр яг л байгаас тий. Тэр яг. Би л дотор тэгж бодож. Та хэд яг юу гэж боддог юм бол? Юу гэж боддог коммент хэсгэд үлдээгээрэй. Би бол дотроо тэгж л бод. За, энэ унд хэдэн оноо өгөх вэ гэвэл 3 оноо. Гэхдээ жоохон муухан л даа. Муу муу. Өнөөдрийн бичлэгэнд ямар ч аймаар сонирхолтой зүйлсүүд хийх гэж маш их бодсон. За, энэ бол jump юм шиг байна. Нөө ихэвчлэн гадаадад их байдаг даа. Айл гадаад айлуудаар ингээл үсрэнгуут л ингээл унадаг. Яг үнэндээ энэ гол байх байсан ч юм уу? Яг мэдэхгүй л байна. Гол ус руу унавал яг үнэмшилтэй ч юм уу. За, яг гэтэл бас болж байгаа болж байгаа. Энэ гэхдээ хактай орохгүй хаа. Тийм ч би энэ ийм оноо. Тэгээ энэ яг юу юм мэдэхгүй. Манай дүү л намайг ийш ор гэсэн. Одоо энэ намайг чавээжлах юм гэсэн. За, яг яах юм мэдэхгүй байна. За. Манай энд мод байна. Үгүй. Хаач уу? Яач уу? Нэг хоёр хаач уу? Айл руу гарах билээ? Орж ирэхэд аль талаар энэ талаар орж ирлээ. Аа үгүй. Аа, энэ байна шүү дээ. Аа, хоёр дурагч. Энэ тэгэд хак биш ээ. Урих юм болов уу? Энэ үн ийм оноо гэнэ бас. Гэхдээ мяа юм. Оо. Оо, энэ ороо. За, энэ дээр нэг нь хэвтээд үзүүлчих. Энэ бол ингээ яг ингээ хүнжил нөмөрцөн юм шиг харагддаг. За, яг ингээ хүнжил нөмөрцөн юм шиг харагддаг. За, энэ болохоор яг гоё харагдаж байгаа. Яг ингээ байгалийн үзэсгэлэн газар шиг. Яг байгалийн үзэсгэлэнт газар шиг харагддаг. Энэ доороо ийм оо би сая энэ оронд оноо өгөөгүй юм шүү дээ. Тэгэж оронд гэхээс оноо өгнө. Энэ оронд гэхдээ гоё. Би долоо гэлээ яг долоо. Энэ өнөө за яг энэ бол доороо яг ийм л юм байгаа. Ийм алт гэл diamond. За, энэ ингэсэн шууд явчих. Өө энэ чинь ингээл төмөр байна. Ийм л юм байсан юм байна. Иймэрхүү л юм байсан юм байна. Яг ийм. За, энэ бол энэ гэхдээ хак гэхээс илүү бүр яг аймаар гоё харагдаж байна. Хак биш хаа, энэ хак хактай орохгүй. Тийм чин гоё зүгээр гоё харагдаж байгаа юм чинь тавыг л өгье. За, тэгээ өнөөдрийн бичлэг нь энэ хүртэл хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдрийн бичлэгээр хамгийн гоё байсан юмар энэ байлаа. Энэ хак биш, зүгээр алдаа байсан. Энэ бол жинхэнэ хак байлаа. Энэ л гоё байлаа да. Энэ бас байж болох юм. Гоё. Нохоо Minecraft дээр яг нохоо дийж байдаг хүмүүст л яг гоё байж болох юм байна. Яг энэ бол гоё байж болох юм байна. Энэ бол тэгэхдээ нэх хүмүүс хийж үзэхгүй байхаа гэж бод. Ээ хөөх. Манай юу. За, энэ бол нохоо нэг яг одоо Gremix-ийн бичлэгэн дээр гардаг нөө голем юу голем. Хаги хоёр ингээд та юу яаж юу оршуулга хийж байсан. Тэрнтэй адилхан. Гэхдээ яг чимээтэй хийхийг хүсвэл, нохойныхыг хэрвээ хийхийг хүсвэл ингэ хийж болох юм байна. Юуных бол болохгүй юм лээ. Морь одоо юм өөр амьтнуудах дуугардаггүй амьтных бол худлаа юм лээ. Тэгэл нохойных бол гоё болж илээ болж илээ. За. Тэгээд энэ хүрээд өнөөдрийн бичлэгээ өндөрлөе. За, тэгээд энэ хүртэл үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Намайг дэмжиж лайк болон subscribe дарахаа мартаваа. За, баярлалаа.